За баярлалаа. Энэ нефть үйлдвэр Монголд баригдахын зүйтэй гэдгийг дэмжиж байгаа. Монгол улсад бас манай түүхэн Зүүн Баянд нефть боловсруулах үйлдвэр бас байсан цаг үе бий. Одоо баригдах байгаа үйлдвэрийн талаар зүгээр зарим зүйлийг тодруулж асууя гэсэн. Тэ зүүн яг хийгдэж дууссан уу? Нэгдүгээр хэн хийсэн? Нэг Италийн компани хийж байгаа сурагтай байсан. Тэ зүүн хийгдэж дууссан уу? За тэр зүүний одоо хийгдсэн дүгнэлтээр 1 литр бензин шатахуун, дизель түлш одоо юу гэдэг нь те масл тус онгоцны түлшний өртөг үнэн ямар гарахаар байгаа вэ? Өрсөлдөгц байж чадчихж байгаа юу гэдгийг асуух гээ. Нэгдүгээрт. За хоёрдугаарт нь энэ үйлдвэрийн дэд бүтцийг хүлээж авах баяр гэдэг өнөөдөр болж байгаа шиг байна. Тэгэхээр дэд үт дотроо нөгөө дорндын нефтийн талбануудаас энэ түүхий дэд татах дэд үтс нь ордог юм байна тийм ээ. Тэр нь орох уугүй юу? Нөгөө хоолоогоор татна гэж яриад байсан. 600 гаруй километр маттаас татна гэж ярьж байгаа. Тэр нь орох уугүй юу? Энэ нь яг энэ тезүүдэд орж байгаа юу? Үйлдвэрийнхэн тезүүд. Яг тэгвэл ямарваа нэгэн үйлдвэрлэл явуулахад түүхий дэдийн одоо бэлэн байдал тасралтгүй хангалт бол хамгийн чухал байдаг. Тэгэхээр энэ бол яг зөв шийдэгдэх ёстой гэж би бол бодоод байгаа. За гуравт нь үндэсний энэ нефтийн үйлдвэрээ ажилуулах боловсон өвчнөө ер нь хэр бэлдсэн бэ? Яг тэгвэл энэ бас зүгээр тийм энгийн юу гэдэг уурын зуух ажилуулахтай адилхан ажил биш. Нарийн мэрэгжлийн нефтийн боловсруулалтын за химийн ийм бас улсууд байх хэвээр энэ хаана бэлтгэгдэж хэдэн хүн байж яаж явж байгаа юм бэ? За дөрөвт нь энэ тэрбум доллараар нефтийн үйлдвэр барьна гэж хэлсэн. Одоо яга нэмж санхүүжилт авах болсон ийм шалтгаан байгаа юм бэ? Эсвэл эндээ нөгөө хоолой нь орж байгаа юм уу? Эсвэл нэмэлтэд үтс хэрэгтэй юм уу? Эсвэл төслийн анхны одоо төсөөлжснөөсөө өсөө явчихуу? Ягаад ингэж өртөг зардал нь өсөө явчваа гэдэг ийм асуулт байна. За хоёрдугаар микрофон дээр анх хоёр дараах хариулъя. За сайн байна уу? Та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Техник эдийн засгийн үндэслэл 2018 оны 11 дугаар сард бүрэн хийгдэж дууссан байгаа. Техник эдийн засгийн үндэслэлийг Бүгд найрамдах нэгдэх улсын EIL гэж төрийн өмчит компани бол хийгдсэн хийсэн. Италийн KT Kinetics гэдэг компани бол хөндлөнгийн хяналтаар орж одоо техник эдийн засгийн үндэслэл дээр өөрсдийнхөө дүгнэлтийг бол гаргаж өгсөн байдаг. За өртөг үнийн хувьд бол техник эдийн засгийн үндэслэл дээр тусгагдсанаар нэгж бүтээгдэхүүн буюу 1 литр одоо газрын тосны бүтээгдэхүүний үн 900 орчим төгрөгөөр ирнэ. Нэгж бүтээгдэхүүний үн үйлдвэрээс гарах үн нь бол 900 орчим төгрөгөөр гэж одоо тооцоологдсон байгаа. За түүхий эдийн дэд бүтцээр бол газрын тосны боловсруулах үйлдвэрт бол шугам хоолой асуудлыг бол эхэлж судалж үзэжсэн. Сүүлийн техник эдийн засгийн үндэслэлд бол анх тэрбум долларын зээлийн хэлцээр яригдж байх үед бол орсон. Энэтхэгийн талаас Газрын тосны түүхий эдийн шугам хоолойн техник эдийн засгийн үндэслэлд тусгасан зардал нь хэтэрхий өндөр болон Монгол улсын одоо нөхцөл тохиромжгүй ийм технологиг биднэрт одоо санал болгосон учраас бид нар газрын тос боловсруулах үйлдвэрийн шугам хоолойн асуудлыг тусдан төсөл болгоё гэдэг асуудлыг засгийн газраар хилцүүлээд 2018 оны 323 дугаар тогтоолоор ерөнхийдөө төслийг орил 2 одоо хувааж салгаж авч утсан байгаа. За боловсон өвчний бэлтгэх асуудал дээр яг одоогийн байдлаар энэтхэгийн талтай бол маш ойрын харилцаатай ажиллаж байна. Энэтхэгийн талаас төслийг одоо хэрэгжүүлэхэд тусалцаа үзүүлж байгаа EIL компани бол Монголын яг үйлдвэрт ажиллах техник инженерийн ажилчдыг сурхахаар энэ онд одоо багтааж сурхахаар нийт ойролцоогоор 30 орчим одоо техникийн ажилчдыг 3 сарын хугацаанд бэлтгэхээр ажлыг одоо зохион байгуулж байна. Цаашдаа ерөнхийдөө үйлдвэрт ажиллах одоо механик инженер болон цахилгаанчин одоо бусад үйлдвэрийн туслах
бүтцээр ажиллах одоо ажилчдыг сонгох сургах одоо ажлуудыг шатраалтаагаар хийхээр төлөвлөж байна. За нэмэлт санхүүжилтийн асуудал маань газрын тос боловсруулах үйлдвэрийн технологийн асуудалтай шууд хамааралтайгаар одоо дахиж хөндөгдөж ирсэн асуудал. Энэтхэгийн зүгээс зөвхөн одоо энэтхэг улсад хэрэглэгддэг одоо маш олон төрлийн газрын тосны үйлдвэрүүд байдаг. А газрын тосны боловсруулах үйлдвэр маань зөвхөн нэг одоо төрлийн тосонд одоо цөөрлсөн байдлаар технологийн сонголт хийсэн тохиолдолд зардал бол хямд байдаг. А Монгол улсын хувьд бол бид нар ганцхан газрын тос боловсруулах үйлдвэр барьж байгаа гэдэгтэйгээ холбоотойгоор зөвхөн 19-21 дугаар талбай гэхээс илүүтэйгээр бусад одоо газрын тосны нөөцийн бас тооцож үзсэний үндсэндээр олон төрлийн шин чанартай газрын тосыг боловсруулах үйлдвэр барих нь зүйтэй юм а гэдэг одоо шийдвэрийг гаргасан. Тэгэхээр бидний одоо яг энэ сонгосон технологи маань болохоор ганцхан 19-21 дугаар талбай газрын тосны шин чанар дээр тулгуурласан биш. Ер нь бүх төрлийн газрын тосыг одоо боловсруулах ийм боломжит үйлдвэр гэдгээр одоо давуу талыг үүсгэж байгаа юм а. За хариулт туслаа. За тодруулаа содлогш 1 минут. За тэгэхээр энэ үйлдвэрийн гарч байгаа бүтээгдэхүүний өртгөн 1 литр бензин 900 төгрөгөөр гарна гэж тэзүүндээ тооцсон юм байна. Яг түүхийд болох түүхий тосоо дорндоос татхтаа барих шугам хоолойгоо бол энэ өртгөнд ол оруулаагүй юм байна гэж ойлгох нь зөв. Тэгвэл тэр нь тустай одоо санхүүжих төсөл болоод явах учраас тустай гэж ойлгол тэр шугам хоолой өртгийг оруулаад энэ үйлдвэрийн өртөг зардлыг оруулахаар яг эцэстээ тэр эн чинь бүгд одоо улсын эзэмшлийн төсөл шүү дээ тийм эцэстээ 1 литр шатхуун хэдэн төгрөгөөр гарах юм тооцоол байна. За 2 дугаар микрофон анх 2 дахь харъя. За 2019 оны 9-р сарын ерөнхий сайдын захирамжаар газрын тос боловсруулах үйлдвэрт түүхий эдийг хангах дэд бүтцийн ажлыг дахиж одоо судалж үзэх нь зүйтэй гэсэн захирамжийн дагуу ажлын хэсэг байгуулагдсан байгаа. Энэхүү ажлын хэсэг дээр газрын тос боловсруулах үйлдвэрт дэд бүтцийг төмөр замаар тээвэрлэх нь зүйтэй юу? Эсвэл шугам хоолойх нь зүйтэй юу гэдэг дээр судалгааны ажил яг одоо хийгдэж байгаа. Тэгэхээр төмөр зам байгуулах хэсэг талаар шугам хоолой оронд тэгэхээр төмөр зам гэдэг нь эдийн засгийн хувьд болон нийгэм болон эдийн засгийн хувьд илүү олон талыг харсан сонголт байх юм болоо гэдэг утгаараа бас энэ тооцоолыг дахиж одоо боловсруулж явж байгаа. За, оюун дарга